Зочтой хүүхдэн хүлээн авахчдын инээмсэглэл сайхан. Хүүхэд багчууд инээлдэн наадн тоглохыг харахад сэтгэлд нэг л амар сайхан. Тансагхан тогтчулсан боловсон дүүш нойлтой тухлаг өрөөнүүд ая тухлаг сайхан. Ходоод баярлам амт чимчгэнсэн хоолнууд нь тансагхан орчин үнэн төгс сайхан. Амт найз нөхөдтэйгөө ая дуугаа игшиглүүлэн дуулан цэнгэх нь сэтгэлийн таашаал мэт сайхан. Биеийн тэнхээг сэргээх барай засал шавар эмчилгээ хийлгэх биений минь ядаргааг арилгах нь хичнээн сайхан. Өргөө цагаан гэрн өнгөлөг тохлог үн олон зочдоор дүүрэн амрах нь юутай сайхан. Хүний хэрэглээ цөм бүрэн хүнсний дэлгүүрээр сэтгэл дүүрэн үйлчлүүлэх ахуйн сайхан. Оройн алжаал юугаан тайлж, тенс тоглож, билард цохож, амьд хөгжмийн аялгаунд аян замын алжаалыг тайлан дарс шимэн суух гайхалтай сайхан. Аврах тосонгийн шидэд нуураа түшхэлсэн амрахч олныг өрн дуудсан аврах тосон жүрж амралт тэр чигээрээ бүгд тав тухын гайхамшигт сайхан. Аврах тосон жүрч амралтанд морилн сатаарай. Энд тавлаг сайхныг мэдэрч дурсамжаа мөнхлөөрэй. За бид нэр энэ сайхан амралтын газар ирээд 3 хоногийн үнэхээр сайхан байна. Сайхан амарч байна. Та бүхэн тэгээ бас энэ амралтан дээр ирж сайхан дурсамжаа мөнхлөөрэй. За ингээд та бүгдийг аврах тосон жүрж амралтанд морилн саатахыг урьж байна.